Айрыг ууж байгаа одоо хүчтэй бөөлчд тэрнээсээ болоод улаан хоолой задраад ирж исэн тохиолдлуудаа би бүр нэлээд олонд харсан байхгүй юу? Энэ яадаг юм гэхээр одоо ингээд хүн чинь ингээд хүний бөөлжнө гэдэг бол рефлекс шүү дээ. Хүн чинь ингээд хүчтэй огно. Тэр үед манай монголчууд ч амаа дарчтай юм байна л да. Хүн чинь монголчууд ч хүнд амаа дарна шүү дээ. Одоо монгол гэрт айрыг ус сууж байгаа бөөлжнийг болоод хүний нүүрэн дээр бөөлжөлтэй биш тийм биз? Амаа ингээд дарчдаг. Тэгэнгүүт нөгөө чинь хүчтэй юм даралт ирээл улаан хоолой задардаг юм тохиолдол байдаг байхгүй юу? За сайн байцгаана уу, сонгодоо эмнэлэг болон тэнгэр даатгалын хамтран хийж байгаа эрүүл мэндийн подкаст эхэлж байна. За өнөөдрийн манай дугаарт сонгодоо эмнэлгийн ерөнхий болон дурангийн мэслийн эмч Баярсайхан эмч маань оролцож байна. За Баярсайхан эмч маань 29 жил мэслийн эмч хийж байгаа. Тэгэхээр та бол ерөнхий мэслийн эмч гэж явж байна. Тэгэхээр яг ерөнхий мэсэл гэхээр яг ямар мэсэл гэдэг юм бэ? Танай эмнэлэг дээр ер нь ерөнхий мэсэл гэхээр ямар мэслүүд хийж байна? За ерөнхийдөө бол мэслийн тухай ойлголт эхлэхдээ бол ерөнхий мэсэл гэж эхэлдэг байхгүй юу? Нэг эмч хүн ангаах төгсөөд дараа нь мэслийнхаа курст ерөнхий мэслийн 2 жилийн курс төгсдөг. Тэгээд цаашаага нарийн мэргэжил рүү ордог те. Дурангийн мэсэл, эглэг цэсний мэсэл, чэйжний үндийн мэс засал, эмэгтэйчүүдийн мэс засалч гэдэг юм уу? Мэдрэлийн мэсэл гэдэг. Тэгэхээр ерөнхий мэсэл гэдэг бол ер нь их том хүрээтэй те тохиолдол ихтэй одоо ийм мэс заслын нэг салбар шүү. Том салбарын нэг. Тэгэхээр та бол бас дурангийн мэсэл хийж байгаа тий. Ерөнхий мэсэл хийж байгаа, дээрээс нь дурангийн мэсэл хийж байгаа. Яг ямар төрлийн мэслүүд ер нь хийж байна? За энэ дээр бол юм байна. За зүгээр эхний ээлжинд Улаанбаатар сонгодоо эмнэлэгт тийм ээ байгууллагад 16 дахь жилдээ явж байгаа. Энэ дээр бол бид нэр дурангийн мэслийг дэлхийн жишгт нэлээд дөхүүлж үйлчлэгээ үзүүлж байгаа гэж ойлгож болно. Бид нар бол энийг яриач бахархдаг. Жишээлбэл манай дурангийн мэслийг ямар салбар өгсөн бэ гэхээр тийм ээ хэвлэн үндийн дурангийн мэслүүд байна. Чэйжний үндийн дурангийн мэслүүд байна. Эмэгтэйчүүдийн дурангийн мэслүүд байна. Тэ дээр нь бөөрийн одоо дурангийн мэслүүд. Тэгээд үений дурангийн мэсэл гэдэг. Энэ бүх салбарын дурангийн мэслийг бид нэр Улаанбаатар сонгодоо эмнэлэгт нутагшуулсан. Бидний хийж байгаа мэс заслын одоо 70-80% нь одоо дурангийн мэслээр хийгдэж байна л гэж. Жишээлбэл зүгээр нэг сонирхолтой тоо баримт яг хөтэй зүгээр би одоо сонгодоо эмнэлэгт 13 жил ажиллаж байна. Тэгээд 3 жил ажиллах хугацаанд одоо цөсний хүүдийн нээлттэй мэс заслыг 2 хүн өвчтөнд хийсэн байдаг. Мухар олгоог нээлттэй авах мэс заслыг ганц өвчтөнд хийсэн байдаг. Бусад бүх тохиолдолд цөсний хүүдийн мухар олгоо хагарсан, идээлсэн, өрөвссөн ямар ч хүн тохиолдол бид нар дурангийн мэслээр дуусгаж чаддаг гэж. Тань дээр одоо яг цөсний хаалгатай холбоотой тийм сонирхолтой тохиолдлууд хэрвээ та ер нь цөсний мэслийг хэр давтамжтай байдаг 7 хоногт одоо хэдэн удаа хийж? Дурангийн мэслийн баг гэдэг маань мэс заслын баг орно. Дээр нь манай дурангийн эмчнэрийн баг ордог байхгүй юу? Хоёр баг хамтарч энэ мэслийг шийдэгдэг. Жишээлбэл цөсний ерөнхий сувагт байгаа чулууг өмнө бид нар бол хэллээ ш нээлттэй замаар ингэж авдаг байсан бол одоо тэр чулууг манай дурангийн ходоод бүдүүнгц дуранддаг багийнхан маань ороод одоо өвчнүүдээ яриад байгаа шүү дээ. Амааран цөсний чулууг нь авдаг болжээ гэдэг одоо хүмүүс тийм ойлголттой байгаа. Тэрэн шиг ходоод орон дуран оруулаад цөсний ерөнхий сувагт байгаа чулууг нь аваад тэгээд авчингуудаа тэр цөсний ерөнхий сувагтаа стенд гээд байрлуулчаад гараад ирж байгаа байхгүй юу? Энийг манай дурангийн баг хийж байгаа. Дурангийн мэслийн баг буюу манай баг юу гэдэм бэ гэхээр тэр хүмүүс ажиллаа хийгээд гарангуут нь манай баг ордог байхгүй юу? Манай баг ороод за нөгөө идээлцэн, өрөвсцэн, хагарцсан цөсний хүүдийг дурангийн мэслээр аваад гараад ирдэг. Тэгээ энэ бол өвчтний гоо сайхан, хагалгааны дараах, өвдөл, ор хоног, хөдөлмөрийн чадвар, алдалт энэ төр маш сайн нөлөөтэй. Жишээлбэл би түрүү хэллээ шүү дээ. Бид нар өмнө нь 2 сар эмчлэг байсан өвчин бид нар өвчтөд нэг 4-5 оноод эмнэлгээс гараад өсрөөд 14 хоногийн дараа хөдөлмөрийн чадвар сэргэж байгаа байхгүй. Тэгэхээр монголчуудын дунд ер нь бол цөсний асуудал маш их шүү дээ. Ер нь бол бүгдээрээ бараг цөс өтөрхөлтэй, цөсний одоо чулуутай өнний та нилээ их баг. Тэгэхээр чулуу үүсцэн л бол ер нь авах хэрэгтэй юм уу? Эсвэл заавал ингээд өвдгийг хүлээгээд өвдөх юм бол авах хэрэгтэй юу? Энэ дээр их маргатай юмнууд байна. За яах вэ? Ингээ онол ярихаар зэрэг тийм ээ. Ингээ өвдөхгүй бол одоо би энэ дэр бүр өвчтнүүд анхааруулж хэлэхэд ингээл өвдөхгүй бол авахуулаад хэрэггүй. Тэргээд одоо дотрын эмчнэр за манай нэг зарим эхоны эмчнэр ингээд явуулчихдаг байхгүй юу? Тэгээд өвдөхөөрөө хин зовд юм бэ гэж. Өвдөхөөрөө хин зовд юм гэхээр өвчтөн зовно.
хагалгаа хийж байгаа мис заслын баг л зовдөг байхгүй юу? Яагаад вэ гэхээр өрөвсөөгүй идэлээгүй үед нь хагалгаа хөнгөн явагдана, хурдан явагдана, хүндрэл багтаа явагддаг. Идээлцэн, хагарцсан тий анатомийн бүтцэн алдагдсан ийм хүнд хагалгаа хийн гэдэг бол цаана эрсдлийг л дагуулж байгаа шүү. Тэгэхээр зэрэг ямар ч байсан цөсний чулуутай гэж онцлогдсон бол зайлшгүй мис заслын эмчид хандах учиртай шүү гэж. Тэгэхгүй бол нэг дотрийн эмчнараас, эхоны эмчнараас зөвлөгөө авчаад зүгээр гайгуугээл явчаал байдсан юм л да. Тэгээд тэр нь хин одоо яг өвдөөд зовхорол тий аюул болдог. Жишээлбэл бид нар мэддэг шүү дээ. Мухар алгаа өвдчлээ гэх юм бол өвчтөн болгоод за энэ чи яралтай авахгүй болохгүй хагардын гинлээ өгдөн гинлээ гэл ийм ойлголттой байдаг. Яг тэр шиг цөсний чулуу та явж байгаа тий хурц өрөвсөх юм бол хүний амьд насанд эрсдэл учрах бас боломжтой байхгүй юу? Тэгэхээр зэрэг зайлшгүй мэслийн юмш хандаж шүү гэж. Тийм ээ. Ер нь бол өрөвсөөс өмнө ахгуулсан дээр юм байна. Цөсний чулуу ер нь алга болно гэж юу байд юм уу? Одоо ингээл түрүү энэ хавар тохиолдол гэлээ гэдэг шиг би нэг юу вэ? Дээр үед 3 дахь жилд ажиллаж байхад над дээр нэг эмгэр иржсэн байхгүй. Тэгээ цөсний чулуутай байсан хөх хотод бүтэн жил чулуу айдуулах юм уусан, дараа нь улаан үдэд очиод чулуу айдуулах юм уусан гээд тэгээ ингээ хэвлийн хуц өвдөлтөд ирээд тэгээ бид нэр ингээ үзэхээр хэвлийн одоо хоол босруулах дээд замын төгжрлийн шинжтэй хүн ирээд тэгээ бид нар одоо бүр оншин тогтоож болдог. Эхо дарахаар цөсний чулуу байдгүй. Тэгээ ийм тохиолдолд бид нар хэвлээ нэгээд ингээ орсон чинь цөсний одоо чулуу гитсээ цоолоод ороод төгжирсэн ийм тохиолдол байсан. Тэгэхээр чулуу бол за би энэ 29 жил мэслийн эмчигтэй цөсний чулуу хайлж исэн түүх байхгүй. Үзээгүй. Яг энэ одоо ингээ цөсний чулуугаар гиз төгжрөх ийм тохиолдлыг би амьдралдаа 2 удаа л тохиолдож байсан. 3 дугаар эмнэлэгт байхдаа 15 6 жилийн өмнө тохиолдсон. Саяхан манай сонгодоо эмнэлэг дээр цөсний чулуу гицээ тагалдсан. Тэгээд төгжирсэн тохиолдол тохиолдож байсан. Тэгэхээр энэ ер нь чулуу хайлуулна гэдэгт бол би л бол хувьдаа итгэхгүй л байна. Тэгэхээр та одоо 29 жил мэсцэл хийж явах үедээ өөр одоо ямар сонирхолтой тохиолдлууд мэслийн үеэр гарч ирсэн бэ? Монгол. Гэхдээ одоо зөндөө тохиолдол байгаа тийм. Би одоо энэ хүмүүст хэлдэг. Жишээлбэл ийм байгаа. Настаа одоо манай эмээ өвөөнөр ингээд найр наадамд очдог нөгөө хатаасан жимс нар хамб нандин чавгч гэдэг юм уу те хатсан яавлаг гэж бидний яг тийм жимсийг ингээд өөрөх нь шүд байхгүй болохоор ингээд амандаа хүлгэж байгаа залгичд юм байл та. Тэгээ тэр нь бол нарийн гисэнд ороод те хайл одоо томорж байгаа шүү дээ. Нарийн гисний шүүсэнд томроод тэгээд дүгжил үүсгэх шиг тохиолдол бас байдаг. Энэ бол элбэг тохиолддог. Саяхан бас над дээр одоо юу хасарван жимс идээд хасарван жимс чинь ингээ хоёр талтай юм юутай үзүүртэй тий үзүүртэй үртэй байхгүй юу? Тэрийг идээд тэр үзүүртэй үртэй залгаад тэгээд юу яасан? Нарийн гисээ цоолцсон яарал тагалганд орж ирсэн тохиолдлууд байна. За тэгээд одоо хайртай бүсгүүдээ муудаад пиретик залгидсан тохиолдолч байна. Тэ? Ямар амар юм бэ? Тэгээд жишээлбэл нэг 20 эдтэй залуу 4 шиг пиретик залгидсан байхгүй юу? Тэгээд тэр пиретик нь яасан гэхээр нэг нь улаан олоонд тэгэлсэн. Пиретик шүү дээ. 3 зэрэгтээс сахлын пиретик. Улаан олоод нь тэгэлсэн хөндлөн. Нөгөө 3 нь бол ходоодонд нь орцсон. Тэгээд тийм тохиолдол төр бид нэг ингээд одоо мэслийн хамтарсан баг ороод дурангийнхантайгаа ороод тэ дээрээс нөгөө улаан олоогийн дурандж байгаа зоогцсон пиретик нь хугалж аваад ходоодонд байгаа пиретик чинь одоо гадны битэгүүд бид нар манай дурангийнхан татаад авчдаг юм. Пиретик чинь дээш татаавч болохгүй зүсэж шүү дээ. Улаан олгоо зүсчих гээд. Тийм учраас бид нар нэг нь ингээд дурангаар ороод нөгөө пиретик барьж байгаа бид нар наанаас нь жижигхэн зүс ходоодыг нээж жагаад авч ирсэн юм тохиолдлууд хүртэл гардаг. Ямар айхтар. Тэр залуу одоо амьд зүгээр үү? Амьд. Бас айхтар юм хийж байгаа юм. Харин тэгдэж шүү тэгээ. Тэр байтугай одоо хүн одоо химийн шүдтэй хүмүүс үүдэн шүд мүдэ залгичдаг байхгүй юу? Тэр харин одоо үнэн юм уу? Тийм тохиол байд юм уу? Тэр шүд байхаар яг одоо энэ айгүй маш элбэг тохиолдол шүү. Энэ ч одоо ерөөсөө тий одоо шүдээ залгичдаг. За одоо химийн шүдүүд одоо хоёр маяг шиг юм химийн авгадаг шүдүүд ба шүү дээ. Тэр чинь нэг хүн жоохон халам сууж гэдэг юм уу санаандгүй байж байгаа л тий хоол мол идж явахдаа ингээд сороход залгичдаг. Тэгээ тэр нь ингээд улаан хоолоо нэг байгалийн хоёр нарийнсэл байдаг. Тэн дээр очиод тогтчдаг.
Тэгээд тэрийгэ мэдэхгүй зарим нь явна. Зарим нь одоо зарим нь ингээ асахтуу халамцуудаа залгич тэрийгэ мэдэхгүй тэгж явж байгаа тэнд нь өрөвсөл үүсгээд улаан хоолойгоо цоолж исэн тохиолдолд бид нар бүр нэг бус удаа бид нар хамтарсан мэс цас хийжсэн дурангийнхантай. Тэгэхээр таны бас нэг хийдэг мэсэл чинь хөхний мэсэл. Тэгэхээр хөхөн дээр одоо ямар төрлийн мэсэл хийж энэ одоо хөхтэй холбоотой ямар асуудлууд монголчуудын донд ер нь их байна вэ? Бид нэр ингээ сонготой эмнэлэг дээр 11 оноос хойш хөхний одоо бүх төрлийн мэс цаслыг хийдэг. Ерөөсөө яг ингээ товчхондоо хэлэхэд одоо хөх гэдэг бол эмэгтэй хүний бол маш эмзэг тийм ээ? Эрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ дээр ерөөсөө товчхон л ярихад нэг мөхөн дээр 3-4 төрлийн эмгэг байдаг байхгүй юу? За нэгдүгээрт нь хөхний буглаа. Одоо монголчууд энийг ингээ хөх гордцсон, эдэлцэн гэж ярьдаг, гордох гэж ярьдаг. Хөхний буглаа, хөхний өөлөнхаа, хөхний хоргуу авдар, хөхний хортой авдар. Энэ төрлийн одоо энэ бүх эмчилгээ, оншилгоог манай сонготой эмнэлэг дээр хийгддэг. Энэ дээр бол тэгээд ийм дөрвөн эмгэг байдаг юм доо. За гордох гэдэг дээр сонирхолтой сонсогдож байна л да. Одоо манайх ер нь гордчлоо гэхээр эмгэг дээр ер нь очдгоо шүү дээ. Очоод бариач дээр л ер нь их хвчлээ очоод идэг. Тэгэхээр чи яг уу ийм л дээ. Одоо механизмын хувьд гэх юм бол одоо гордох гэдэг сэтгэлийн одоо сэтгхүүн асуудалтай холбоотой хөхний тэр сүү дамждаг замдал одоо юу хориг үүсэж байгаа байхгүй болоог үүсээ сүү цаашаага дамжгаа болж байна л гэсэн ойлголт. Тэгэхээр тэр чинь сүү дамжаад хөхний толгоогоор гарч явах хэвээр юм маань нэг тодорхой сууган дээр болоог үүсээд тэг ингээд сүү бөөгнөрөөд эн чинь л одоо нөгөө удахаараа одоо бохирдоод идээлээд тэг одоо манайх нөгөө сүү эд гашилдаг шиг тэгээд тэнд буглаа болж байгаа байхгүй зүгээр. Эхний ээлжинд сүү одоо манайх хөх зангираад байна гэж хэлдэг. Яг энэ үедээ бол бариач дээр очиж тэр зангираа гаргах нь бол зөв шүү тэ. Тэр одоо бариач сайн амхан бариад тэр нөгөө зангирцсан явахгүй байгаа сүүний замыг чөлөөлөөд тэр сүү тэ одоо ингээд гаргачих юм бол цаашаа буглаа үсэхгүй байх магадлалтай. Тэгж чадахгүй л удах юм бол энэ явандаа буглаа болно. Тэр буглаа мэс цаслын аргаар эмчлэгдэнэ л гэсэн үг. Тэгээд дараагийнх нь бол хөхний хоргоо авдрал. Өсвөр насны охтуудад. Тэгээд энд нэг юм тэмдэгтэй байна гэж ярьдаг. Тэгээд тэрийг ирэхээр одоо хоргоо авдар байж тохиолддог. Онцлогддог. Тэгээд тэрийг бол бид нэр мэслийн аргаар авч байгаа. Дараагийнх нь бол одоо хортой авдар тийм. Бид нэр бол хортой авдрыг үед одоо хөхийг бүтэн авах, хэсэгчилж тайрах, сугны булчрах, ойролцоо булчраагийн түүх гэдэг энэ мэслүүдийг хийдэг. Өргөжлүүлээд одоо хими эмчилгээгээ бид нэр өөрсдөө удирдах явуулдаг. Манай эмнэлэг дээр зүгээр харамсалтай туяа эмчилгээг бол манай эмнэлэг дээр хийх боломж байхгүй. Яагаад гэвэл зүгээр тэр туяа эмчилгээний аппарат нь зөвхөн хавдар судлалын үндэсний төвд байдаг. Тэгэхээр туяа эмчилгээний асуудлыг бид нэр хавдрын эмчнэртэй хамтарч шийддэг гэж ойлгож байна. Гадны жуулчдын юм гадаадд зэрсэн хүмүүс төр одоо тохиолж исэн сонирхолтой тохиолдлууд юу вэ? Яг та ингэ яаралтай мэсэл хийсэн ч юм уу? Гэхдээ одоо саяхандаа одоо нодон жил гэтэл бид нарт тийм ээ нэг герман жуулчин ирээд ерөөсөө 4 дахь өдөр нь ирээд 5 дахь өдөр нь хэвлэн хөвдөлт өгөөд тэгээд хагасаа өдөр нэг жуушны компани над руу яриад нэг юм хэвлэн хөвдөлттэй хүн байна гэд өөр нэг одоо эмнэлэг дээр очсон байсан л та. Тэгээ ингээд нөгөө эмнэлэг маань бас хагалгаа их боломж байхгүй гэд тэр нь ч бас аргагүй байсан юм байлаа л да. Тэр өвчтөн маань өөрөө нэгдүгээр өндөр настай, хоёрдугаар удаа хугацаанд цус шингэлэх юм уудсан. Дээр нь эрээзүс одоо хасах тийм цустай. Тэр нь яг нэг хагалгааны үед цус алдах эрсдэлтэй дараа нэг цус сэлбэхэд одоо ховрох тохиолдолтой нэг ийм тохиолдол ирж ирсэн. Тэгээ тэрийг бид нэр бол эмнэлэгтээ хүлээж аваад цусны төвтэй холбогдоод те цус тэр захиалга махиалгыг хийгээд тэгээ бид нэр яаралтай мэсэл хийгээд хагалгаа амжилттай болсон. Өвчтөн маань 10 хоноод гарсан. Тэгээд хагалгааны дараа бид нар бол хорт хавдар байна гэж оншилсан. Тэгээд бид нар ч эндээс нэг Монголоос бэлтгэх центрийн нөгөө явуулсан байхгүй юу? Тэгээд гадны тэр герман хүн байсан л та. Тэгээ явуулаад одоо бид нар бол ийм онцлоо та энийг аваад герман эмчнэрээр баталгаажуулаарай гэдэг явуулж ирсэн түүхтэй. Тэр хүнээс маань нэг сарын дараа биднэрт мэйл ирсэн. Баярлалаа одоо герман эмчнэр бид нар үзүүллээ. Та нарын тавьшин оншуул таарсан байна те. Одоо маш сайн үсгийн тусламж үйлчлэгээ үзүүлсэн байна гэж манай эмчнэр хэлж байна. Тэгээ баярлалаа. Тэгээ одоо би хими эмчилгээгээ хийлгээд би сайжиж байна гэсэн одоо мэйл ирсэн. Тэр нөгөө таарсан хавдрын нөгөө явуулсан юм шүү. Тэндээ очиж хавдрын биш. Ингээд тусгай нэг шилэн дээр зүгээр эдийн шилжлээд жижиг нарийн шил. Тэрийг нөгөө явуулж байгаа. Тэрийг нөгөө явуулж байгаа. Тэд нар чинь тэгэхгүй бол одоо яг зүгээр хавдар гарсан гэд бичгээр нөгөө явуулаад тэд нар чинь одоо хөгжилтэй орны хүмүүс биднэрт эргэлзэн шүү дээ. Тэгээд эсийн шинжилгээг нь нарахаар нөгөө
одоо ижлийг бүх те эмчлэр нь хараад энэ хавдар мөн байна л гэдэг. За. Тийм. Гол нь нэр нь айлбай юм нэмж онцлогоо шүү дээ. Тэгэхээр сонгодоо эмнэлгийн хувьд болохоор нөгөө маш олон төрлийн мэслийн эмчтэр нэгд оройдог учраас хамтарсан мэсэл хийх боломжтой байдаг гэж ойлгосон. Саяны одоо жишээлбэл улаан хоолон дээр дурангийн эмч нь ороод дээрэс нь ерөнхий мэслийн эмч нь ороод ингээд зэрэг сонгодоо эмнэлгийн нэг давуу тал байна. Манай эмнэлэг бол те одоо гаднаас нь харахад жижиг байшин шиг харагдаж байгаа шүү дээ. Усын том юмш. Гэсэн ч одоо энд бол мэс цаслын ганцхан мэс цаслч биш. Ангаа ухааны бүх төрлийн эмчтэй багаараа үзүүлдэг байхгүй юу? Энд ерөөсө багийн одоо манай эмнэлгийн мөн чанар бол багийн ажиллагаа дээд түвшинд хөгжсөн гэж болно. Би дахиад нэг тохиолдол ярив. Яг жилийн өмнө тийм ээ. 75 настай эрэхтэй хэвлийн өндөд одоо маш том уйлахаатай. Тэгээ тэр уйлахаа ингээд маш том гэдэг нь одоо хүүхдийн толгой шиг том уйлахаа байгаа шүү дээ. Илэгний уйлахаа. Тэгээ дээр нь цөсний чулуутай. Дээр нь баруун бөөрөндөө хавдартай. 2 жилийн өмнө үлүүдээ зүүн бөөрөө хавдрын улмаас ахуулчихсан. За тэгээ төмсгөн устцсан хүн ирсэн баггүй юу? За тэгээ эн чинь одоо 4 төрлийн хагалгаа хийгдэх болж шүү дээ. Илэгний уйлахааг нь авах ёстой, цөсний чулууг нь авах ёстой, баруун бөөрийн хавдрыг авах ёстой. Эсвэл бөөрийн бүтэн авна, эсвэл хавдрын үлдээ. Нөгөө зүүн бөөргөө хүн шүү дээ. За тэгээд төмсгөн уйлахаа хагалгаа. Тэгээ бид нар багаараа ярилцж байгаа байхгүй. За нэгдүгээр өндөр настай хүн өвдөл зовөр ихтэй. Энэ хүнд бид нар ямар тусламжийг хурдан шуурхаа үзүүлж чадах вэ гэд тэгээ бид нар шийдэл төрж байгаа. За баярлалаа. За тэгээ бид нар энэ бөөрийн мэслийнхаа баг амар сайхан мана тий. Амар сайхан эмчийнхаа багтаа ингээ хоорондоо яриад за энэ хүн нэг дор хагалгааг нэг өдөр хийя. Гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр нь за яах вэ гэхээр за чи ороод тий юуг нь авчих. Үлгнийх нь тэр том уйлахаг цөсний чулуудаа хамт авчгаа. гэдэг. Би тэр хагалгааг нь аваад тий уйлахаг нь аваад цөсний чулуу хүүдийг нь аваад ингээ гараад ирэнгүүт манай бөөрийн мэслийнхаа баг орж байгаа. За тэр үнд чинь одоо зүгээр зүүн бөөр нь байсан бол тэр хавдрыг одоо баруун бөөрийн хавдартаа цуг авчихад одоо хагалгаа хурдан явагдана шүү дээ. Тэгээ зүүн бөөргөө хүний чинь 2 бөөрг болчих гээд шүү дээ. Тэгэхээр тэр хүн чинь яах вэ гэхээр насан туршдаа яаластад байж ах хэвээр хүн болно шүү. За тэгээ зөвхөн баруун бөөрний те юг хавдрын ингэж энуклеац буюу одоо зөвхөн хавдрыг авах нь хагалгааг манай тэр бөөрийн мэслийнхэн амар сайхан эмч 50 бод эмч нэмдорж эмч нар гайхалтайгаа хийсэн. Тэгээд тэр төмсгөнийх нь усчлалын эсрэг хагалгаа тэгээд нэг хүн нэг өдөр 4 хагалгаа хийчих байгаа байхгүй. Тэр хүн одоо сайхан амьд байна. Жил гарan болж байна. Саяхан над руу шинжилгээнүүдээ явуулсан бөөрийн үйл ажиллагаа, илгэний үйл ажиллагаа шинжилгээнүүд хэвэн. Энэ байна. Энэ бол одоо яг үндсэндээ бас их ховор тохиолдол. Тэгээд хэр бараг энэ одоо нэг хүнтэй өндөр настай мэрэгчлээ хүнд 4 хагалгаа зэрэг хийгээд байх бас зоригтой мэс засалчиж ховрол баг. Энэ бол ерөөсөө л багийн ажиллагааны л үр дүн. Дээрс нь танаа эмнэлгийн нөгөө мэслийн өрөө юм тусдаа вакуумжуулсан өрөө байдаг гэж. Тийм, вакуумжуулсан өрөө. Агарын солилцоо гаднаас авдаггүй тийм. Зөвхөн дотроо эргүүлдэг. Агаараа шүүдэг тийм. Тэгэхээр энэ өрөөнд мэсэл хийснээр нөгөө халдварын эрсдлийг бууруулдаг. Тэгээ ерөөсөө тэр шүү. Ерөөсөө хаглаан дараах халдвар тийм. Одоо мэслийн дараах халдвараар эрсдэл багсаг л багсаж байгаа вакуум өрөө гэдэг чинь шал өөр юм баггүй. Ялангуяа зүрхний мэсэл те хүүхдээ одоо манай зүрхний мэсэл хийж шүү дээ. Хүүхдийн зүрхний мэс засал те манайх чи гоо сайхны хагалгаа гэдэг байхгүй юу? Гоо сайхны хагалгаануудыг бол зайлшгүй вакуум өрөөнд хийхгүй бол болохгүй. Тийм үү? Тийм шүү дээ. Зайлшгүй вакуум өрөөнд хийхгүй бол тэд нар чинь халдвар хамгаалалт нь бүр одоо болохгүй байхгүй юу? Жишээлбэл би одоо манай гоо сайхны эмчтэй тэдэртэй хэлдэг байхгүй юу? За биднэр дээр бол яах вэ? Одоо бид нар чи мэслийн эмч ерөнхий дурангийн хагалгааг өвдцэн, зовсон те өвчнөөсөө одоо салах гэсэн хүмүүс ирж штэ. Гоо сайхны эмчтэр бол гой болох гэсэн хүмүүс ирж байгаа штэ. Тэгэхээр тэрний дараа нэг шархан идэлвэл эн чинь одоо гутам шиг өстэй. Тэгэхээр зэрэг эн чинь вакуум хагалгааны өрөө өгдөж тийм л чухал гэж байна. За. Тэгэхээр гоо сайхны мэсэлд орох ч юм бас тэр ямар өрөөнд орох ч вэ гэдгээ бас шалгаж үзэх шаардлагатай байна шүү дээ. Гоо сайхны мэс заслыг хийх стандарт нь л бол вакуумжуулсан мэс заслын өрөө байхгүй юу? Гэхдээ энийг бас хүн болгоо мэддгөө байх гэж би бодож байна. Ер нь бол одоо тийм гадуур янз бүрийн гоо сайхны эмнэлгүүд байна тийм. Тэд ямар орчин тэгж байгааг би бол мэдэхгүй байна. Одоо бодвол вакуумжуулсан мэслийн өрөө байдаг байлгүй зүгээр. Манай эмнэлгийн хувьд бол энэ одоо мэслийн одоо тийм энэ дэглэм халдвар гүйцүүлэлт эдрийг бол маш сайн барьдаг. Тэрэнд бол одоо итгэж болно. Тийм ээ. Ер нь бол хаалганы дараах юм уу хаалганы үеэр тэр халдвар чинь бас
маш чухал асуудал юм лээ шүү дээ. Зөвхөн яг тухайн өвчнийг эмчлээ зогсохгүй халдвар авахгүй болохгүй гэдэг чинь бас нэлээд том асуудал. Нээлттэй мэслийн бас нэг дутагдaltaй тал нь хагалгааны дараа шарах эдэлт байдаг байхгүй юу? Том зүс чинь тэгээд чинь шарах эдэлт чинь шарах өөрөө тий одоо тэрнээс болоод нас орж ирсэн хүмүүс бидний одоо 29 жилийн амьдрал байдаг байхгүй юу? А дурангийн мэслийн давуу талын нэг нь тэр шүү дээ. Хагалгааны дараах шархны эдэлт байхгүй. Тэгээд дурангийн мэсэл гэдэг нь маань хэвлэн өндийг 3-4 газар цоолоод тэгээд нарийнхан багж оруулаад одоо хагалгаа хийж байгаа гэсэн асуудал шүү дээ. Тэгээд энэ бол одоо бас л амгаа авахны олдуудын гайхамшгуудын нэг нь шүү дээ. Тийм үлээ. Дээрээс нь тэр хүний гээ дотор чинь хэд дахин томруулчаар ч нөгөө нарийн хэлхсэн судсуудыг хүртэл ингээд харах боломжтой болж тийм үлээ шүү дээ. Гайхалтай. За та ерөнхий мессежээр 29 жил ажилласан хүний хувьд одоо монголчуудаа нэг иймэрхүү зүйлийг анхаараарай, хүмүүс мэдхгүйгээс болоод нэг ийм хүнд нөхцөл байдал орчдгий шүү гэсэн тийм зөвлөгөө байна уу? Бид түрүүл ямар бүрийн жимс идээд төгсөлдөг шүү те ясмас идээд ингээд цоордог шүү зүү мүү залгээд цоордог шүү гэдээ ярьлаа. Тэгээ бас нэг юм тохиолдол байдیں۔ Зүгээр бид нэг ус удаа тохиолдчихсан. Одоо монголчууд ч 100 болохоор айрыг их уудаг те. Бие бинийгээ дэмбээд идэг айргаар шахдаг. За одоо пив ч юм уу уудаг залуучууд маань. А тэгээд ингэдэг байхгүй одоо айрыг ууж байгаа одоо хүчтэй бөөлчд тэрнээсээ болоод улаан хоолоо задраад иржсэн тохиолдолтой би бүр нэлээ олонд харсан байхгүй юу? А энэ яадаг гэхээр одоо ингээд хүн чинь ингээд хүний бөөлжнө гэдэг бол рефлекс шүү дээ. Хүн чинь ингээд хүчтэй огно. А тэр үед манай монголчууд ч амаа дарчтай байл л да. Хүн чинь монголчууд ч хүнд амаа дарна шүү дээ. Одоо монгол гэрт айраг ус сууж байгаа бөөлжныг бол хүний нүүрэн дээр бөөлжөлтэй байж тээ. Амаа ингээд дарчдаг. Тэгэнгүүт нөгөө чинь хүчтэй юм даралт ирээл улаан хоолой задардаг юм тохиолдол байдаг байхгүй юу. Тэгээд энэ улаан хоолой ийм урагдлууд зөндөө тохиолддог юм а. Одоо би одоо ингээд мэрэгчлэнэгт нөхдөд залуучуудаа ч гэсэн хэлгээд энэ үеийн улаан хоолой задрал урагдлын үеийн мэс заслын менежмент бас өрөмцөөр явагддаг. А бид нар бол залуу байж хахад урагцсан л бол оёх ёстой тий. Гэл хагалгаа хийдэг байсан. Тэгээд тэр нь бас үр дүн багтаа. Ийм тохиолдол байдаг. Тэгэхээр бол одоо би бол ямар тактик барьдаг вэ? Тэгээ манай эмнэлэг ямар тактик барьдаг вэ гэхээр урагдлын үед бол яаран оёхыг бол ирмэлцэдэггүй. А мэдээж тэр үнд одоо голч болон чэйжний үндийн ингээд буглаа үүсэн тэр буглаан дээр нь бол одоо чэйжний үндэд гуурс тавиад буглаагаа гаргаад аюулгүй болгоод а дараа нь нарийн гисэнд нь юм уу хотоодонд нь одоо стон буюу гуурсаар хоололдог тийм аргыг сонгодог. Тэгээ одоо хүн бол ер нь дундчаар 45 хоног хоол саах нь биш. Амаараа хоол идэхгүй. А бид нар тусгаад хоолыг тэжээлийг гидс рүү ходоод руу гуурсаар шахаж өгнө. Тэгээ хүн чинь ингээ өөрөө тэжигдэд явна. А энэ хугацаанд нэг улаан хоолой урагдал өөрөө идэгдэг. Жамтай. Энэ имчилгээний арга нь бол одоо хүний амь насыг аврах яаралтай тусламж үзүүлэх үндсэн нь болж байгаа. Бөөлж байгаа дулаан хоолойгоо задлана гэдэг бол ер нь бол даралтаас л болж задлж чинь гэсэн үг юм байна. Ингээд амаад ерөөсө тавьж болохгүй нэрт бөөлж байгаа бол бөөлцөө ингээл гаргадахгүй бол дулаан хоолойгоо задлах боломжтой. Тоглоом найз нөхдөд хэлдэг байхгүй юу? Та нар энд ингээд ишин ариг марг пими ууж байгаа бөөлч юм бол нэгнийхээ толгоон дээр чамаагүй бөөлжөө одоо нэг толгоогоо угаачлал биш. Улаан хоолой ч бүтэн байвал одоо азны юм шүү л гэж байгаа. Яг үндэ юм шүү дээ. Тэр одон хүчтэй даралт ирж байгаа шүү дээ. Тэрийг ингээд амаа дарахад чи ингээд улаан хоолой зад явдаг байхгүй юу? Ямар юм тий. Тэгэхээр одоо бас тэр сонин шүү. Урагдаг механизм. Тийм ээ. Тэг бөөлөгч бол бөөлжсөө гаргаж сурах хэрэгтэй. Тэгээд энийг бас хүмүүс мэддэг байх нь аягүй чухал байна тий. Улаан хоолой задрна гэдэг чинь тэгэл энэ шууд амь насны асуудал болоо. Өөрөөс одоо улаан хоолой задраад тэн дээр л одоо ингээд бас мэслийн тусламж дутуу хийгдээ тий. Одоо ингээд нас орж ирсэн тохиолдол байдаг юм аа. Харамсалтай байна тий. За бидний урилгыг хүлээн авч сонирхолтой ярьсан өрнөсөн эмчтэй маш их баярлалаа. Баярлалаа. Танд амжилт хүсье. Баярлалаа. Та нарт бас ажлын амжилт хүсье.